Одоо арга хэмжээнд маань сөнгөн архинд үргэн одоо 300 орчим одоо гар урлаачд бизнес эрхлэгчд маань одоо оролцож байна. Тэгээд чуулга маань хөргөн болж байна. За энэ жил мөн одоо бас үзэсгэлэн худалдаа гарч байгаа. Бас хөтөлүүдийг шалгаруулах одоо бас уралдаан зарлагдсан байгаа. Тэгээд сөнгөн архинд үргэн маань гар урлаачд бас их төвтэй оролцож маш олон бүтээлүүд ирлээ. Тэ одоо 150 орчим одоо бас бүтээлүүд ирчин маань оролцсон байна. Тэгээд бас мэрэгжлийн байгууллагууд за мэрэгжлийн хүмүүс бас дүнгээ гаргаж одоо шалгаруулсан байгаа. Ойдлын бизнес эрхлэгчд маань ямар асуудал тулгамдж байгаа? Бид нэр хийхэд одоо нөөц маань ямар хэмжээнд байгаад байна? Ур чадвар маань хэд хэмжээнд байна гэдэг асуудлаа хэлцээд эндээс зөвлөмж гараад энэ зөвлөмжийг холбогдох газруудад хөргүүлж ажиллахаар төлөвлөж байгаа. Мөн өнөөдрийн энэ уран гар уралдааныг зохион байгуулж байгаа учир юу вэ гэвэл бид бүгдийн зүгээс энэ ойж байгаа хүмүүсийнхаа бүтээгдэхүүнийг алдаршуулах, нөгөө талаасаа туршлага солилцуулах, мөн одоо соёлын өв тээгчдээ илүү их таних мэдэх, дүүргийн томоохон худалдаа авалтанд авах боломжтой бүтээгдэхүүнүүдийн нөөцийг тодорхойлох ажлыг зохион байгуулж байгаа. За эдгээр бүтээгдэхүүнийгээ бас тодорхой хэмжээгээр урамшуулад энэ холбоотын үйл ажиллагаануудыг хийгээд явж байгаа маа. А манай хотгоор сонгоо ахын төвд гар хэлтэй инновацийн төвд Баян Уш 112-ийн инновацийн төвд багаараа ажиллаж 10 хэдэн эмэгтэйч ажилладаг. Эмэгтэйч төвдөө. А тэгээд өөрийнхөө амжиргаа а юу нэг бизнес хүмүүс бэлтгэж авч сургаж багшууд нь боожуулж гаргадаг. Айгүй олон хүмүүсийг өөрийнхөө орлоготой болгосон байгаа. Тэгээд энэ үйл ажиллагаа энд хамрагдаад бид нар 2 жил гарсан болж байна. Тэгээд тэр яяра хөгжөөд энд оролцож байгаа нийт гишүүд иргэд айгүй их хүртээмжтэй болж айгүй их өөрсдийн гэсэн үг аж ахуй байгууллагатай биднийг холбож өгч байнга ажилтаа болгож өгсөн байгаа. Би өөрөө мотор юм гэдэг. Сэлбэрийн төрлөөр оролцож байгаа. Тусдаа өөрийн гэсэн тийм чичгэн цэгтэй. Тэндээ тэгээд 4-5 хүнтэй татал ажиллаж байгаа. Ажиллаж. Тийм модон гих бүгэж болох хийж болох бүгдийг хийж байгаа. Гэт энэ дээр л нэг гэр тэгээд ихэд тавилга энэ төргээд баглаар нь хийж байгаа.